있으면도 욕시대 가까이서 리무타 사런다서 같이서 있을 맥 가까이서 말한다서 자 말과로 더 말아서 있으면 가까 지금도 돼 얼떨 잡는 배인데 자 하이 가까이서 소리니 리무타 사런다 리무타 알았다 돼 자도 배 자 뭐라 알아요 좀 중요해 좀 매서 자, 다리 갖다 주기도 돼. 너무 중독 또 뺀데. 자, 어떻게 돼요, 초? 담긴 불은 미국의 맛. 나는 어떠라고 싶어? 먹고 싶대. 싶대. 뭐라고 방이지 뭐라고. 나는 Orta gittiğim
квадрат. S-ийн квадрат жилтэй тэнцүү болчих. S-ийн квадрат 2-ыг бүржүүлэх нь 2 буюу хэд юм бэ? 6 юм биш үү? За одоо S-ийн жилтэй тэнцүү болох уу? За одоо S-ийн жилтэй тэнцүү болох уу? За квадрат ядуура санаарай. Яаж аргадаг вэ? Арифметик квадрат ядуура гараарай. Санаарай. 17-гийн арифметик квадрат ядуур чинь 11 гарна. Яаж аргадаг вэ? Түүнийний бүр өөрөөр хэлээд тооны квадрат зэг нь өвдсөн биш. Тэнийг яаж бэрийн 17 гараад гарч авсан юм бэ? 289-с. Ийм хэд болдог вэ? Санахгүй байна уу? Болцсон уу? За, S-ийн квадрат нь 6-тай тэнцүү юм бол S-ийн хэдтэй тэнцүү болох вэ? Зэрийг 2-1-ээр хөвжүүлээд хүчтэй үстэй. Энийг 2-1-ээр хөвжүүлээ. Энийг 2-1-ээр хөвжүүлээ. Тэгэхээр хэд болох вэ? За, дахиад бичиж. Өөрчлөх нь 2-1 тэнцүү 6-ийн 2-1 зэрэг. Эндээс энэ хураатад юу вэ? S үлдээ штэ. Энд S үлдчихэж байгаа үстэй. S тэнцүү хэд болдгийг? Бодлоо. 6-гийн ядуур доор хэд болох юм? Яа бодлоо юм бэ? 6-гийн 2-1 зэрэг гэж. Тэгэхээр энэ юу гэсэн үг юм бэ? Өмнө нь хийсэндээ. Ядуур доор 3 гэх чинь 3-ын хасах. 3-ын 2-1 зэрэг гэсэн шүү. Ядуур доор 6. Тэр яа нь? Ядуур доор 6 авах нь штэ. Ийм авах юм зэрэг яа бодлоо юм? За, тэгвэл одоо за энэ юм хэцүү авах. За би одоо хэлбэр утлыг зааж өгөх гэдэг шүү дээ. За ингээд бид нар амар цагаалтаад энэ цаг зөндөө олон юм болчихлаа. За тэгвэл одоо энийг ойлгож байгаа. Энийг боддог хэлбэр арга буюу үржүүрээс квадрат ядуур дөрөв байдаг юм аа. Ойлгосноо? За тэрийг олохын тулд S тэнцүү ядуур доор 3-ыг үржүүлэх нь ядуур доор 2. Энийг бүгдээрээ хэлбэраар 4-ийн ашигтай болж болдог. Яаж вэ гэхээр нэг ядуурын доор оруулах юм бэ? S тэнцүү ядуур доор 3-ыг үржүүлэх нь 2 буюу хэд вэ? Ядуур доор 6. Хэлбэх юм байна уу? Ойлгосноо? За ихний зүрээс хамтдаа чи. За тэгвэл надад нэг бодлого бодоод өгч дахиад. Гэвч ширээний халбай дээр бичиж. Ширээний халбай. Ядуур доор 6 м квадрат. Ядуур доор 6 м квадрат. Ядуур доор 6 м квадрат. Бичнэ үү? Урт нь ядуур доор 3 м. Ядуур доор 3 м. Бол өргөнийг олоорой. Ийм бол өргөнийг олоорой. За яаж авах вэ? Урт нь юу гэж юу? Халбаа өгсөн. Халбаа хэдүүлээ? Ядуур доор 6 м квадрат. Ядуур доор 6 м квадрат. Урт нь юу гэлээ? Ядуур доор 3 Урд нь хэд юм бэ? Үрийг олсон тийм. За. Халбаа дээр яаж авах гэсэн бэ сая? S тэнцүү А бүрдүүлсэн B болох. Эндээс B яаж авах юм? S-ийг хуахна. S-ийг хуахна. S-ийг хуахна. S маань ихсэж байгаа тийм үү? Хэд юм бэ? 6 м квадрат. Ядуур доор 6 м квадрат. Хэд юм бэ? Ядуур доор 3 м. За. Энийг мөн ажиллах хэлбэрээр бодож болох юм бэ? Яаж олох юм бодож байна? Нэг ядуур доор мөн оролцдог байх юм шүү. Яаж болох вэ? Бүгдээ бичтэй бичиж. Бичсэн. Хин бичсэн харъя. За. За сайн байна. Сайн байна. За. Тэгэхээр энийг нь болохоор
шүү дээ. Яа 3 2 метр байх юм шиг. За сайн байна. За тийм бол одоо бүх чанаруудаа бичиж бүгдээ хэлж аваа. Авах магаа зүтэй. Эхний үлрүү найр бичсэн үстэй. За бүгд хэлж аваа. Шууд тасгал ажиллах уу? Шууд тасгал ажиллах уу? За. 5 минутын дотор ажиллах. Тэгээд бүх хүний битэр дээр ямар байх вэ? Бичсэн байх хэрэгтэй. Ганцхан битэр үзэн тэ. За. Батарей. Тосгон битэр.
자, 무슨 가라고 소주하래. 자, 넣었어. 자, Никой пак. Хоёрдугаар багаас нэг сурчин нэвтрийг цагаар аваа. Хоёрдугаар бас таваас тав таваас би шүү. За, нэг нууцтай. Нэг ханаас тав нэг. За, нэг нөхөх нь шүү дээ. Та нар улаан багтаад басна. За хандаа хамгийн гол нь нэг үлдээ дүү хийсэн байх юм бол нэг оноо. Нэг удаа байна шүү дээ. Нэг баг таван авчихсан юм шүү. За дараа нэг баг. За. За нэгөр баг. Ингээл авсан бэ. Энэ арга баг хэвээр. Тэгтээ нөөгээ авсан байх юм бол ханаа нөөгийг. Шаард бацмаар сонон үгүй. Үгүй шүү. За дараагийн. За шахаараа. За хоёрдугаар нэгдүгээр хэд оноо аваа. Тав. Чи. Хоёрдугаар. Бүгд би таваас сууж штэ. Нэгдүгээр тав. Ингээд хариулсан юм уу? Тийм. За буруу хариулсан байна. За яг гоо. Тэгээ юу юм уу? За дөрөвөр баг. Дөрөв доо авсан бэ? Танаас асуусан. Үгүй ээ. Дөрөвийг идэрсэн болсон шүү. За оноо за 5 оноо. Тав. За тэгвэл одоо загшин оноо бодчихсон. Нэг даа өгье заяа. Ихтэй ойлгомжтой байсан уу? Эхний урагаараа бүгдээрээ үлдээд үзүүлье. За 1 2 3 яаж үлдэх юм батсан уу? Дээш гар нь явах хэрэгтэй тий. Холгойг нь батсан байх хэрэгтэй шүү. 1 2 3 ойлгомжгүйсэн бол ингэдэг шүү дээ. Батсан уу? За ойлголоо. Нарийн төрийг ойлголоо. Өөр юм бэ? Бүгд нэг зэрэг өгөхгүй байна. Ойлгоогүй гэсэн үг. За одоо ганцхан 1
ойлгохгүй. Тэр хороо хийх гэсэн юм шиг. За, ойлгосноо. Ойлгосон гэдэг цагийн зүүн холбогдох илэрхийлэл зүгээр. За. Хэдий цэцгэж нэг илэрхийлэл нэг оноо нэг яг үнэ. Ойлгохгүй нөө. За дахиад нэг таймер хий. Дээр наашаа анхаараарай. Энийг ойлгохгүй юм чи. Цагийн зүүн холбогдох гэхээр яг уу хэдэн цаг хэдэн зүйтэй гэдгийг 3 зүйтэй гэдэг. Тэр зүүнүүдийг нь би баг ус өөрөөр зурчихсан байгаа. Тэр нь холбогдох бодлого гэхээр яг уу энэ чамд ашиглах юм шиг. Тэгээд альцно. Таалцно. Яасан гэж юм уу? Ийм бодлого чинь нэмэлт оноо болох юм шиг. Өөртөө бодлого бас яг цааш болно. Гэхдээ нэг хичнээн бичсэн шүү дээ. Асуух юм байна. За, юу вэ? Өнөөдрийн хичээлээ ашиглах юм шиг. Ашаа энийг хатаа нааша хараад байна шүү. За багвар эсвэл нааша хаа багвар чи дээрээс нэг түнийхээ төсөлтэй хичээл ойлгосноо. Тэгээд би 2 минут 3 минутын дараа цаг боллоо гэж хэлнэ. Битэн илэрхийлэлээ гараад самбар хүчин. Ойлгосноо. За цаг явдаа шүү. Хариуг нь өөртөө гэжтэй бодсон илэрхийлэлээ тэр яг нь юм ураа тэгээд яг нь илэрхийлэлээ бодоо. Тэр ахмедгийн бидний ус мэддэг үлээ. Өөрчөр дүүр бистэ. За, тайвар шүү. Бичлэг хийж байгаа шүү. Бүгд хамтдаа. Надад Чипсы
Ямар ч байж болно шүү дээ. Яхаяа. За 2 минут үзсэн шүү. Нэг минут биш. 1 минут үзсэн шүү. 1 минут үзсэн шүү. 이쪽 방향으로 다시 다시세요. 방향으로 다시 다시. 그냥 한개 좋네. 아까 이 사람
энэ хараа. Цаагаар шүлгэж яг өнөөдөр Шууд илэрхийлэх зохиос нар ч юм оног нүг болох. Ивч гэнэ үү?